Улсад хилцүүлэгт Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн тэнхмийн дарга Савгч Ав бизнес хийхнийг төлөөлж оролцсон юм. Тэрээр хэлэхдээ валютын ханшийн хэлбэлзэл макро төвшний бодлогын алдаг манай хувийн компаниуд дэндүү их өрч байгаа юм. Одоо компаниуд өөртөө байсан нөөцөө шавхад дууссан ажлын байраа хадгалах асуудал илүү чухал болсон. Макро эдийн засагт үүссэн асуудал нь бизнес хийх нь биднээс огт шалтгаалаагүй. Том эрх мэдэлтэй улс төрчдийн хийж байгаа үйлдэл юм. Хувийн хөвшилт валютын ханшийн савлгаа хүнд тусч байна гэсэн юм. Тэгэхээр бол одоо энэ бид нар би танхимын эрхлэгчүүд бол хэд хэм амдрал яаж байна. Нэгдүгээр нь дараа жил төлөх ихний 500 сая долларын асуудал. Одоо нөө Чингис Бонд юм гоо шүү дээ. Энэ 500 сая доллар яг саяа шиг эрдэнтийн мөнгөд адилхан мөнгө гараа явж байгаа ч нэг дор гарах юм бол тэр үе дахиад төр 300 төгрөгөөр савах уу гэдэг асуудал байгаа. Нэгдүгээр нь. А тэгэхээр энийг тэгж огцом нөлөөлөхгүй тулд ямар асуудлыг одоо хийж байгаа. А гэхдээ манайхаа энэ дээр танхимын хувьд нэг юм хэлэхэд уучлаарай энэ бондны бүх энэ мөнгийг ажхуй нэгжүүд авсан байгаа шүү. Одоо яг төлөх болох дээр иргэн бидний татварын мөнгнөөс төлүүлэх гээд байгаа нь бас шудраг бас асуудал шүү. Хийгдсэн улсууд бүгд графикаар энийг төлөх ёстой. За харин Монгол банкны зүгээс Монгол банкны эдийн засагч Түмэн Цингэл хэлэхдээ энэ тухай валютын ханшийн огцом савлгаа хүн бүрийн санааг зовоосон асуудал болсон. Энэ савлалт нь хид хідэн үндсэн шалтгаантай. Юуны төрөнд манай эдийн засаг бүхэлдээ сайжрахгүй уул уурхаагаас хит хараат хэвээрээ байвал ханшийн савлгаа байсаар байна гэж мэдээлэл өглөө. За мөн нээлттэй валютын захыг бий болгохгүй бол савлгаа хөөсрөлт гарах эрсдэл өнөөдөрч байгаа гэдгийг тайлбарлаж байна. За эргэжлийн нөгөө төрөөс мөнгөний бодлогоор бодлогын чиглэлээ үндсэн чиглэлтэй энэ платформыг сайжруулъя гэдэг том зорилт тавьсан явж байгаа. Одоо ажлын хэсэг нь багуулгатаад судалгааны төвшөндөө ажиллаагаа явж байгаа. Тэгэхээр энэ платформын асуудал шийдэгдэх юм бол одоо зах дээр хин одоо хитэн долларыг жишээ нь ямар ханшаар зарах чагаа хин хэр хэмжээг авах чагаа энэ хоорондох нэг мэдээллийн симметр бус байдал нь шийдэгдэхээр харьцангуй ингэж нэг дан цуу яраагаар ханш савладаг юм уу энэ үзэгдэл бол шийдэгдэх нэг том алхам болно. Хүлээлтээр зах зээлийг удирдах олон арга хэрэгсэл байдаг. Сангийн сайд болоод ерөнхий сайд сөрөг утгатай мэдээллүүдийг гаргасан нь улсын зээлжих зэрэглэл буурахад хүчтэй нөлөөлсөн гэдэгээр санал нэгдэж байна. Төрийн холбогдох сайд дарга нарын мэдээллээс үдэж ирэх хавар хүртэл долларын ханш буурахгүй эсэргээрээ хөөрөгднө гэсэн хүлээлт нийт иргэдийн 56% байгаа гэдгийг судлаач Мөнх Цог хэлж байсан юм. Мөн Монгол банкнаас илүүтэйгээр улсын хурал засгийн газар дорвитой ажиллаж валютын арга хурцлыг нэмэгдүүлэх ёстой гэдгийг хэлсэн юм. Ерөнхийдөө яг хуу бид нэр одоо тийм миний зүгээс бол миний одоо судлаачийн хувьд санаж байгаа зүйл засгийн газар илүү төлөх оролцох хэрэгтэй байна. Засгийн газрын одоо гэдэг одоо энэ томоохон төслүүдэд хөдлөх хэрэгтэй байна тийм долларын орж ирэх хурцлыг нэмэгдүүлэх хэрэгтэй байна. А түнш одоо ганцхан Монгол банкийг та нар одоо энэ долларын ашаа барих хэвээр гэдэг байдлаар хандаад ах юм бол болохгүй байна. Монгол банк хангалттай интернет хийгээд байгаа чадах бах тийм одоо байгаа нөөцөө бүгдийн гаргаж ирээд интернет хийгээд ханшиг доктортой байх эсвэл ханшаа буулгах ч юм ийм асуу хийж болох бах. А ер нь бидэнд орж ирэх доллар урсгал байхгүй бол нөлөөс нөөц дуусна нөөц дуусны дараа яах вэ гэхээр Монгол банк юу ч хийж чадхал байлж шүү дээ тийм үү. Гадаад худалдаа сүүлийн 2 сар ашигтай гараад байгаа гэсэн ч сүүлийн жилдээ бодоод үзэхээр алдагдaltaй хэвээр байгаа юм. Гадаад худалдааны балансын зөрүү зэргээс үүдэж монголчууд гадаад руу урсгаж байгаа валютын урсгал орж ирж байгаа урсгалаасаа их байгааг харуулж байна. Эрэлтэ хангаж чадахгүй байгаагаас олж ийхүү ханш савлсаар байна. Өнөөдрийн хилцүүлгийн үеэр ирэх жилүүдэд буюу урт хугацаанд ханшийг тогтвортой байлгах боломж гарцыг ярьсан. Харин өнөөдөр ирэх жилд төлөвтгөхөр хүлээгдэж байгаа 580 сая долларын зээлийг төлөх үед дахиад ханшийн савлгаа үүсэхгүй гэх баталгаа байхгүй гэдгийг хэлж байгаа юм. Долларын зээлтийн иргэд зээлээ төлж чадахгүй болсон энэ компаниудад болоод банкнууд за том зургаараа Монгол улсын эдийн засагт хохирлттой нөхцөл тулж ирээд байгаа шүү гэдгийг онцолж байсан юм аа.